17 дугаар жарны гал бичин жилийн сар шинийн баяр зориулсан цагаан сар 2016 үзэгслэн худалдаа 1-р сарын 28-наас 31-ний өдрүүдэд амжилттай үргэлжлэн манлай бүтээгт хүн үйлчилгээгээ шалгаруулж урамшууллаа. Өнөө жилийн цагаан сар 2016 үзэгслэн худалдаанд 150 гаруй аж ахуй нэгж байгууллага 80 гаруй өрхийн үйлдвэрлэгч оролцож нийт 150 сая төгрөгийн борлуулалтын ашиг орлогоо нэмэгдүүлсэн байна. Архангай, Төв, Сэлэнг, Орхон, Булган аймагуд болон Улаанбаатар хотын үндэсний үйлдвэрлэгчид оролцсноор уг үзэгслэн урдын жилүүдээс онцлогтой боллоо. 2016 оны манлай бүтээгт хүнээр 10 аж ахуй нэгж тусгай байрыг шалгаруулж шилдэгин шилдэг үйлдвэрлэгчээр Дархан Хүнс компани, шилдэг стендтэй оролцогчоор мөнх хундрам хүнс компани тус тус шалгарч цом өргөмжлөө гард авлаа. Энэ үйлчлэн бол манай компани одоо шилдэгин шилдэг стендтэй компаниар шалгарлаа. Бид Дархан Хүнс аймгийн иргэдэд болохоор гандангийн хэвийн боо, торгууд гөрмөл, уламжлалт хэвийн боо гэсэн гурван төрлөөр оролцож энэ шилдэг шалгалтыг авсан дээр баяртай байна. Дархныхаа иргэдэд одоо цаар шинэ сайхан өргөн дэлгэр сайхан тэмдэглээрэ гэж хэлье. Тэгээ манай бүтээтгүний сонгоороо манай бүтээтгүний эрүүл чанартай та бүгдийн төлөө зориулсан хүнс шүү гэдэг хэлбэр. Тэгээ энэ жил болохоор яг л өөрөөс нөгөө гандан хийдэх технологиор үйлдвэрсэн хэвийн бааваар үйлчлэл болтонд оролцож байгаа. Гарамгүй шагнал авлаа. Маш баяртай байна. Нийт Дархан Уул аймгийн ханд ард иргэдтэй Дархан Хүнсний компани Дархан Хүнс компанийн нэрийн өмнөөс сар шиндээ сайхан шинжилгээ хийж өгсөн юм. 2016 оны манлай бүтээгдэхүүнээр Дархан Дэжис компани Дэжис хэвэн бов, мөнх тэгжих гал компани Олгоот хям, Дархан Минж компани Этен брендийн гутал, Эса фэшн салоны үндэсний хувцсны гэр бүлийн коллект, 2435 дугаар ангийн зүү ороосон хатгамалтай их гарын хөргөний дайлан, Монгол нэхмэл компани Пончо зэрэг нийт 10 бүтээгдэхүүн шалгарсан юм. Үзэгсэн худалдаанд оролцогчдын нэрийн бүтээгдэхүүнүүдийг ур хийц бүтээгдэхүүний тодорхойлолт, хэрэглэгчдийн таашаалд нийцж буй байдал, чанар стандарт, эрүүл ахуйн шаардлага хангасан байдал зэргийг харгалзан шалгаруулсан юм. Үгүй сайхан л өг штэ ингээд юм аа нэг дороос бүүнэр нав гэдэг чи. Тий одоо л авах гэж юм. Хямнаас эхлэх явчих. Аа боов тэгэл ер нь хэрэгтэй юм аа л авна штэ. Хям стандарт тий. Биржийн энэс бол энд бол хамаагүй байгуул хамдралтай л юм. Аа би яах вэ зүгээр эндээс нэг хэвэн боов айрыг хоёрлаа хуйл гэж өссөн бодолтой л явж байна тий. Цагаан сар 2016 үзэгслэн Монголын цагаан сарын баяраар хэрэглэгддэг хувцас хэрэглэл хүнсний бүтээгдэхүүнүүдийг иргэд нэг цэгээс өргөн сонголттойгоор хямд үнээр худалдан авах боломжийг бүрдүүлсэн бөгөөд 17 дахь жилдээ ийхүү амжилттай зохион байгуулагдлаа. Үзэгслэнгийн ерөнхий зохион байгуулагчаар аймгийн эмгтээчүүдийн холбоо ажилласан байна. Хамтран зохион байгуулагчаар аймаг сумдын засаг даргын тамгын газар, хүнс хөдөө аж ахуйн газар, стандартчлал хэмжилтэн хэлтэс, худалдаа альжүүлдэврийн танхим хөдөлмөрийн хэлтэс мэдээлэл технологийн алба ажиллаа. Мэдээллийн ивент тэтгчээр DBS, LA, NBS, AGB телевизүүд хамтран ажилласан юм а.